Энэ хазуур өнөөхөө юуны хөлөө? Юу толгой дээр хэмдэгтэй. Тэр хааваа. Халзуу нь байлуу. Энд байна. Бариад. Эй. Хасаад юм нөхөд. Гад. Залуу мачтыг л одоо аль болохоор төрөөс их сайн бодлох хэрэгтэй байна. Тэгээ залуу мачт бол одоо халгаад өрөөсөө энэ хөдөө үлэр байх сонирхолтой болж байгаа улсууд их байгаа. Тэгээд мань митийн идэл одоо ингээд хөдөөнөө хэдэн малтайгаа үзэх юм да ерөөсөө. Ова хийчихв. Би хаваага сэрсэн үү? Тэгээ твгээ гэх. Үш. Юу ч өөдөх тусах юм аа. Одоо ингээд арь ширнэхийн үнэтэй бол нөгөө нийгмийн даатгалыг гараад төлчих шүү дээ залуучууд чи. Нөгөө ажилласан жилээ төлөөд бушуухан төлж явах бод ягаад гэвэл тэтгэврт гарахаа бод 8 сарын байвны чи юу байх вэ 50 тавтаагаар шүү дээ. Одоо өдөөний ус бас болцоотой болсон. Монголын мал аж ахуй гэдэг чинь том үйлдвэр шүү дээ. Тэгээ энийг алдчихлаа одоо урдуур авал хэцүү. Урд аймагуд бол үнэндээ хэцүү юм байна юм. Зүг дараад байгаараас манай чи хэцүү байсан. Манай чи одоороос моцог төвн явж чадахгүй. Гэрээсээ гараад данкраатлал цас данкраачдаг тийм байсан шүү. Тэгээ одоо малгүй болсон мачтай бас өрөвдөх юм дөө. Одоо ажил малч өдөөх гадаа гамж байгаа юм малчтай. За гүүргээлх үү? За гүүргээл. Нөгөө хэдийгээ мөнхөө тууч. Орглоо. За. Нөгөө хэдийгээ дээш нь тууч. Гүүргээл. Яа энэ жилийн тухайд бол малаа 100 болно гэж цөөссөн. Би ч одоо овоо хонтой байсан шүү дээ 800 гаруй хонтой. Тэгээд тэрнээс 300 гаруй зах зээл гаргацсан. Одоо би 500 гаруйтай л багш юм. Тэгээ яг тэрнээс төлөх мал нэг 200 гаруй байсан. Тэрнээс одоо ер нь яг дундаа орох маягтай л явж байна. Бичээртэй газраа гарч яд мал бол хөөх юм нь бас яах вэ? 100-тай байсан гэхийг бодоход бас дэлээ өхний гайгүй бас шимтээ байна. Одоо өдөө чи мал хонь ер нь аг л идэх шүү дээ. Аг нарийн өвсөндөл сэргдэг. Тэр нэг муунд өвс тавьж гинэ бас. Ингээд солилж байгаа юм бичлэг байхгүй яа. Ингээд болно шүү дээ. Яг нэг туус давтаад идсэн газар бол өвөл ерөөсөө тэгээд ерөөсөө энэ мал юм уу юм. Болвол өвлийн хөвтөн янз бүр юм нэг зайлаад буурчдаг. Тийм ашаартай тийм байж ижил малыг авч явахгүй. Амьдрал гэдэг чинь ерөөсөө тэгээд ер нь сөржил бол ер нь амьдрал болдгийм шиг байна. Зовлон бол их тулсан бахан амьдралын зовлон. Авжээсээ сайхан цагтаа амжирсан. Би одоо 17 онд 70% жилгнийхаа 70% авах. Тэгэл би ер нь одоо энэ сайхан эмчтрийн өвчнөд хүн боллоо. Одоо би яах ёстой би өөрийгөө ажиллаж эрүүл явахын тулд би өөрөө ингэж би өвчтэй шүүгээл би ихээр хоргон төв юм уу нэг сумар аймаг руу авчаад ингэчүүд улмал явчих байх. Би эрүүл шүү. Би хүнээс дутахгүй. Би энэ мал аж ахуйг хаяхгүй шүү гэж сэтгэл над мөнгөт байд. Тийм учраас би мал аж ахуй руугаа чиглээд одоо энэ малаараа би өөрийгөө хаацаж өөрийгөө саатуулж үнэнд баргаж энэ хэдэн малтай ч юм ярих нь хаалга шүү. Өглөө яваалаар нүнээ тугалцсан байна. Миний бавгар тарлан тугалчаа юу. Энэ руу яваалаар мондоо н хургалцсан байна. Миний мондаар хургалцсан байна гэж хүүхдүүдтэй хэлээ. Тэгээд өөрөө баргаж ганцаар яшгүй юм чи. Тэгэл энэ хэдэн малтай чи 1 жил боллоо. Одоо анаас хойш.